24 онд гэхэд ямар ч байсан Монгол улс газрын тосны үйлдвэртэй болох нь байна гэж ойлгож болох уу? Тийм. Бид нэр тим зорилготойгоор ажиллаж. Ямар өртгөр усах гэж байна? Урчсан байдлаар баримж яваад юу нарийн тоо яах вэ? Тэр энэ дээр хөрөнгө оруулалт нь 1.2 тэрбум доллараар зөвхөн үйлдвэр чинь тийм ээ. Нөгөө наашаа татчих зардал нь яасан? Дорнтоос сайн шандруу нефтийг яаж авчрах вэ? Турбаад авах юм уу? Төмөр замаар авчрах юм уу? Ямар өртөгтэй босах юм бэ? Тэр үндэр газрын тас боловсруулах нөгөө тосоо зөөх тэр нөгөө хоолоо пайплайн татна гэсэн тооцоотойгоо. Тэгэхээр тэр үндэр бас санхүүжилтийн бол сангийн юмтай бид нар бас ярьж байгаа сан. Хэрхэн санхүүжүүлэх вэ? Яа санхүүжүүлэх арга хэлбэр олсон юм уу? Санхүүжүүлэгч олсон юм уу? Яг бол эцэслэгтэйг үү? Тэр бол бас дараагийн 4 жилдээ бидний заавал хийх ёстой ажлууд энийг. Газрын тас боловсруулах үйлдвэр бол 1.2 тэрбум Америк доллараар санхүүжигдэнэ. Энэ тэгэ баригдах тэр төсвүүдээс суугаад зардан суугаад явчна болно энэ дэр. За тэр түүхийн нефтэй боловсруулах үйлдвэрлэг хөргөх энэ нь бол өөрөө хоёр янзаар явуулна гэж эхлээд яригдсан юм бэл. Төмөр замаар явуулна гэж нэг хэсэг яваа тэн дээр баг 8 сар алдчих чуу та. Тэгээ эргээд хин хоолоогоор одоо хоолоогоор явуулах нь зүйтэй байна гэд ороод ирцэн байж. Тэгээ энтхийн нэг компани байдаг юм бэлээ. Эдний яамных нэлээд их ярддаг. Тэр нь 650 сая долллараар хийнэ гэдэг юм бэлээ. За Оросд бол нэг иймэрхүү нөхцөлд нэг 300-аас 350 сая долларт л болцчих болов уу гэсэн ийм байрсартай байгаад диг. А юуных нь Хятад бол бас нэг 400 гар 450 сая ам долларт болно гэдэг. Ийм гурван янзын одоо тооцоо бол одоогор бидэнд байж байгаа. Зураг төсвэн дээр хийлдэг байгаа юм. Тэгэхээр санхүүжих нь бол бид нар юу гэж үзэж байгаа вэ? Хэр хөгжлийн банкар дамжуулаад энэ нэг зээлийг санхүүжүүлчих боломжтой гэж үзэж байгаа. Хөгжлийн банкар төсвтэр зээл авчруулахгүйгээр хөгжлийн банкар санхүүжүүлэхээр явуулчна гэж үзэж байгаа.